манай хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоогод 20 жил болж байна. Тогтоод 20 жил болж байна. Эдийн засаг, улс төр, соёл, нийгэм, шинжлэх ухаан, боловсрол гэх мэт бүх салбарт харилцаа маш идэвхтэй өргөжиж гүнзгийрч явж байгаа. Тэгэхээр альва харилцаа юм уу? Альва нэгэн хамтын ажиллагаа хүнээр дамждаг. Хүнээр дамжиж л одоо цаашдаа хөгжиж, бэхжиж өргөждөг. Хөдөлгөгч хүч нь хүн байгаа. Тэгэхээр тухайн үед ухаан одоо 20 жилийн өмнө одоо ухаан энэ харилцааг тогтоогоод өгсөн тэр үеийнхэн бол нэ одоо тэр тогтоогоод өгсөн уламжлалыг дараа үеийнхэн авч явах хэрэгтэй. Тийм учраас хүүхэд ялангуяа залуучуудад зөвхөн манай Монгол Солонгос хоёрч биш ямар ч орнууд бүр төрийн тэргүүнийхээ одоо хэмжээ дээд хэмжээний уулзалтанд одоо цаашдаа хоёр орны харилцааг ирээдүйдээ авч явах залгамж үе бэлдэх асуудал их чухалчилж яригддаг байна. Тийм учраас энэ хүүхэд залуучуудын хооронд нь ойртуулна, уулзуулна, туршлагын солилцсон ирээдүйнхээ төлөө жишээл тед бидний төлөө бид тэдний төлөө ямар бодол санаатай явдггүй гэдгээ хуваалцсан. Тэгээд дундаас нь одоо хамтынхаа үзэл бодлыг гэдэг юм ойлголтыг гаргаж ирнэ. За энэ хүүхэд залуучуудын харил солилцоог ингээд бэхжүүлж хэр зэрэг бэхжүүлнэ төдий чинээ үндэс суур нөгөө ирээдүйн харилцааг авч явах эзэд юм чинь тэр эзэд одоо үндэс суурийг л урд үеийнх нь маш сайн тавьж өгөх ёстой учраас маш их ер нь олон улсын одоо харилцааны хүрээнд бол хамгийн их одоо чухалчлагддаг асуудал байдаг. Ирээдүгээ яах вэ? Тийм учраас харилцааны ирээдүг л авч явахд л авч явах тэр улсуудаа эртхэн харилцан ойлголцуулж ойртуулж нэгтруулах л ёстой. Тэрмд энэ одоо арга хэмжээний гол асуудал л орж байна.
бидний энэ удаагийн зохион байгуулж байгаа арга хэмжээ нь Солонгосын соёл спорт аялуучлалын яам, Монголын боловсрол соёлын ухааны яамын ивэлтор Солонгосын одоо Монгол Солонгос залуучуудын соёлын одоо им кемп 2010 гэдгийг Монгол улснаа анх зохион байгуулж байгаа. Тэгээ энэ одоо кемпд бол манай Солонгосын зүгээс Монгол Солонгосын одоо дипломат харилцаа тогтоосны 20 жилийн ойн хүрээнд Солонгосын 20 оюутан шилдэг оюутныг Солонгосын ерөнхийлөгчийн ордноос тусгай шалгуураар шалгуулж авсан. Манай Монголын бас 20 оюутныг бас бид өөртөө бас тусгай шалгуураар ингэж шалгуулж авсан ийм арга хэмжээ явуулж байгаа маа. Шалгуурын хувьд бол Солонгосын талаас бол шалгуурыг нэгдэж ерөнхийлөгчийн хөх ордноос нэг зохион байгуулсан байгаа. Нийт 250 оюутан залуучууд энэ одоо кемпт оролцоё гэсэн ийм хүсэлтийг одоо өгсөн юм билэ. Тэгээд эдгээр бол эсээ бичүүлсэн байгаа. Тэгээд Солонгос Монголын одоо цаашдын дипломат харилцаанд та бүхний оролцоо. Чи Монгол улсыг одоо юу гэж ойлгодог гэсэн ийм хэд асуултаар энэ хүмүүсийг эсээ бичүүлсэн байсан. Тэгээд энэ удаа ирсэн хүмүүсд маань нэлээд одоо сургуулиудад шилдэг, онц сурлагтай одоо гэдэг ийм онцгой хөгтөд нэрсэн байгаа юм билээ. Тэгээ манай Монголын талаас бол бид нар боловсрол соёлын ухааны яамтай. Манай Солонгос дахь монголчуудыг дэмжих талаас салхи нийгэмлэг мөн Солонгос дахь манай Монголын оюутны холбоо хамтран зохион байгуулж байгаа учраас оюутан залуучуудаа бол зөвхөн ирээр авиаслаг ийм чадварлаг ийм хөгтөдийг авахыг хичээсэн. Тэгээд манай 20 хөгт нь болохоор зэрэг нэгдэж бүгд нэр Солонгос дахь Монголын оюутны холбооны шилдэг оюутнууд. Тэгээд энд одоо Universe Best Song-ийн одоо шилдэг дуучид маань бас энэ хүрэлцэрсэн байгаа. TV9-өөр одоо оролцсон бас TV Miss оролцсон одоо ийм гоо сайхан оختуд маань хүрэлцэрсэн. Тэгээд дээрэс нь сонголт гэдэг киноны гол дүрүүд гэсэн ийм хүмүүстээр бид нар үрдүүлсэн. Тэгээд яагаад л энэ удаагийн манай арга хэмжээний онцлог нөгөө төр агуулгын юу гэхээр зэрэг ийм хөгжим бүжиг тийм ээ одоо хүүхдүүд бие биенийхээ илүү энэ сайхан байгальд тийм ээ илүү дотносох тэр тусмаа Солонгосын 20 хүүхд маань Монгол улсыг илүү их энэ хүүхдүүдэд дамжуулан мэдрэх ойлгох тийм ээ газарчлаа энэ хүүхдүүд маань найз болсноро Монгол Солонгосын дипломат харилцаа болон Монгол Солонгосын бүхэл одоо харилцаан дээр энэ хүүхдүүдэд дамжигдэн одоо хөгжнөө гэсэн ийм агуулгатай. Rock you. Rock you. Time coming, but we here now. And we about to set the roof on fire, baby. Uh-oh, you better get yours, cause I'm getting mine. Became my age, you also so hot. Maybe you should drink. Oh, you are so kind, man. Delicious. Монголд ирээд өнөхөр сайхан байна. Тэгээд би өөрөө ингээд зураг авах төртө болохоор миний авсан зураг болгоо их сайхан гарч ин. Тэгээд цаашдаа би Монголд ирээд амьдрахыг хүсэж байна гэж. Монгол улс болохоор ингээд амар өргөн уудам талтай болохоор яг миний ол чиглэлээр яг ингээд өргөн уудам байгалыг ингээд тийм гарах төртө болохоор тийм сайхан байна гэж. I want to know 나만 이렇게 느낀 거냐고
оюутнуудтай уулзаад нэг хоёр хоносон ч гэсэн үнэхээр удаан үргэлжсэн юм шиг татан санагдчих байгаа. Тэгээд Монгол оюутнууд үнэхээр найрсаг өөрсдийнхээ талаар өгчлөөтэй илэрхийлдэг чөлөөтэй тийм хүмүүс оюутнууд байх юм байна. Тэгээд энэ Монгол оюутнуудтай танилцсан нь үнэхээр баяртай байна. Солонгосоос ирсэн сүний ээж юм байна. Одоо 21 настай Солонгосын Каннамдын аквариумын 2 дахь курс. Анчрын хийдэд алхаж ирлээ. Тэгээд алхаж ирэхдээ жоохон хэцүү анх ингээд хэцүү байсан ч гэсэн одоо ингээд харсан чинь байгаль нь үнэхээр сайхан юм байна. Манай Солонгосын байгаль орчин Монголын байгаль орчин шиг ингээд цэцгэлэн хөгжсөн бол үнэхээр гоё байна. Сэно. Гадаад улсад өөрийнхөө 20 настай төрсөн өдрийг тэмдэглэсэн. Тэгээд би яг ийм төрсөн өдөр тэмдэглэнэ гэж огт бодоогүй, мэдээгүй ирсэн учраас надад бас гинтийн том сюрприз болж чадсан. Тэгээд анх удаа ингэж өөр орны хүмүүстэй төрсөн өдрийг хийж байгаа учраас надад маш их таалагдж байна. Надад би мартагдшгүй байх, би мартахгүй байх болно. Би төрсөн өдрийг хийж гисэн Монгол салнаас найзуудаа бүгдэнд нь баярлалаа. Танилцсанд таатай байна.